Тэгээ захиалагч нь яг шууд ийм интерактив байх юм. Яг animation бол нөгөө бичлэг бол биш. Шууд одоо эндээс нөгөө нэг захиалагч маань шууд өөрийнхөө хайгаал тэг хэдэн төгрөгөнд ямар орон сууц хайж чинь те талбай хэмжээ хэд байхаа үзэх юм. За, сайн байцгаана уу? Намайг Бэмбэ гэдэг Credit Studio-гийн үүсгэн байгуулагч. За, манай компани бол VR технологидод суурилсан үл хөдлөх хөрөнгийн танилцуулгын програм хөгжүүлдэг байгаа. Бидний шийдэж байгаа асуудал бол за орон сууцны төслүүдийг танилцуулга бол зөвхөн видео зургаар явдаг бол бидний нэг яг VR технологийн тусламжтайгаар бодит мэдрэмж төрүүлэх шийдэл боловсруулсан байгаа. За, бидний бүтээгдэхүүнийг ашигласнаар бол хэрэглэгч маань бол яг дотор нь орсон мэт бодит мэдрэмж төрүүлэхээс гадна за өрөөнд доторх материал болон тавилга бүгдийг сольж үзэх, өөрийнхөөрөө туршиж өөрийнхөө интерьерийг зохиох боломжийг олгодог байгаа. Үр дүнд нь бол захиалагч маань бол зөвхөн төслийг үзэх биш, бодитоор мэдрэх боломжийг олгон мөн түнчлэн шийдвэр гаргалтыг түргэсгэнэ. За, Credit Studio таны төсөөллийг төгөлдржүүлнэ. За, ер нь ямар ч төсөл эхлээд бол толгоонд байж байгаад тэгээ дараа нь биеждэг. А тэгээ энэ хооронд бол бусдад төслөө танилцуулах хэрэгцээ шаардлага ер нь маш их гардаг төсөл хэрэгжүүлэгч нарт. Энэ шат болгонд нь ерөөсөө манай бүтээгдэхүүн тус болно л гэсэн санаа байна.